Хурдалж байсан. Хурдан авсан морь нь мөн одоо мордсон байгаа. За, бүсийн наадамд бол одоо нэг түрүүлж дөрөв айрагдсан Говь-Алтай аймгийн Шарга сумын уугуул Монгол улсын дуд манлай авьяач Дагвадоржин Ганбаатарын хурдан шарга морь нь одоо мордсон, Цэрэн жигмэдийн сартай хээр морь одоо мөн мордсон. За, 20 жил их Монгол улсыг байгуулсны 809 ардын хувьсгалын 94 жил, Монголын тулгар төр үүсгэн байгуулагдсны 2224 жил төрийн их хоёр наадмын хурдан их насны морь гарааныхаа зурхайгаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. За, Монголын телевизүүдийн холбоо бол Монгол төрийн их хоёр наадмыг одоо эх орон даяар шууд дамжуулан хүргэж байгаа. За, ингээд их насны морь одоо гарааныхаа төхөөрөмжин дээрээс нэгэн зэрэг сайхан эргэсэн 320 гаруй алтан дууртуудын туурайн төвөргөөнөөс болсон энэ сайхан бомбон алтан тоос тэнгэр ойд одоо торлосон байгааг үзэгч та бүхэн харж байна. За, тун удахгүй одоо үзэгч та бүхэнд өнгөний мөрдүүдийг харуулна. За, өнгөрсөн жил баруун Алтай ховдын цэнхэр хязгаарт соёолн насандаа түрүүлсэн Монгол улсын манлай авьяас Туваанжавын Гандөмөрийн хавчиг хурмар гараад ирсэн бол, за, өнгөн дээр өнгөрсөн жилийн дөрөв Аюурын Амарбатын хурдан хулмар гарч ирлээ. Наад талаар нь Хөвсгөл аймгийн Баян нэмдийн халиун гэж Хэнтий аймгийн Баян адарга сумын угшилтай хурдан халиун морь одоо гараад ирсэн Сандандын хэрлэнгийн уян дээрээс гараад ирлээ. Ар дээр нь жижигхэн хүүхэдтэй сайхан халтар морь гараад ирсэн Туваанжавын хурдан халтар морь байна. За, түүний ар тал дээр ногоон хувцастай хүүхэдтэй хүрэн мөр бол одоо гараад ирсэн өршилж байна. За, 300 гаруй алтан дууртуудыг Хөвсгөл аймаг Хоймор сайхан нутгаас мордсон Баян нэмдийн халиун гэдэг мөр гарч ирээд хөтөлсөн бол, за, ногоон хувцастай хүүхэдтэй сайхан хүрэн мөр бол одоо ингээд халиун мөрний буруу талаар нь туулаа гараад ирлээ. За, түрүүн одоо Хоймор нутгаас хурдан халиун гадар айргийн дөрөв турталсан халиун мөр ам хүзүүн дээр гарч ирээд л одоо өршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. За, гурав дээр улаан тамцтай хүүхэдтэй жижигхэн одоо хар ногоон мөр гараад ирсэн. За, тун удахгүй одоо ойртож одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулъя. За, арын мөрдүүдийг одоо манай зүрхлээ сайхан харуулж байгаа. Дөрөв дээр одоо тод улаан хувцастай хүүхэдтэй сайхан хонгор мөр энэ Батхүүгийн хонгор алдан мөр гараад ирсэн байна. За, түүний ар тал дээр жижигхэн хүүхэдтэй ахиа сайхан алдтайхан ээр мөр нэг гараад ирсэн. За, ер нь одоо төрийн наадмуудын их насны мөр гэдэг дөнгөж гараад одоо суул задарсан арын хэдэн мөрөн дээр дунд талд одоо өнгөрсөн жилийн төрийн их хоёрын наадмын түрүү магнай Аюурын Амарбатын хурдан хулмар яваад байгаа бол өнгөн дээр нь өнөө жилийн дүнний гаруйн хурд уралдаанд айрагдсан Базаргардын хонгор алдан мөр гараад ирсэн бол Говь-Алтай аймгийн Шарга сумын үе Чимэд төрчийн хурдан цагаан мөр тэр ногоон цээжин өмнөөтэй гарч ирлээ. За, манай зураглаачийн дурэнд одоо арын мөрдүүд сайхан харагдаж байгаа. За, эндээс одоо морьдын бол одоо зул гүйцэд задраагүй нэг сайхан одоо жигдэрж ирээгүй болохоор бас номер төдийлөн харагдахгүй ойртож арай болохгүй байна. За, зүгээр ойртоод ирэх юм бол номер дээрээс одоо сайхан харнаа. За, өнгөний мөрийг харуулъя. Өнгөний гурван мөрийг одоо сайхан харуулъя. За, Баян нэмдийн халиун гэдэг мөр бол одоо Хэнтий аймгийн Баян адарга сумын унган адуу. За, гурав дээр эмэгтэй хүүхэд унсан, жижигхэн хүүхэд унсан сайхан ногоон мөр гараад ирсэн. Өнгөн дээр ногоон хувцастай хүүхэдтэй хүрэн мөр гарч ирээд л ер нь сэргэн хөдөлгөөнтэй үзэгч энэ Миягомбын Энхболдын хүрэн мөр биш байгаа даа. Монгол улсын манлай авьяач Монгол улсын Монголын мөрөн спорт авьяачдын холбооны ерөнхийлөгч Миягомбын Энхболдын хурдан ногоон мөртэй тун адилхан мөр одоо гараад ирсэн өршилж байгаа. За, ногоон хувцастай хүүхэдтэй 69 дугаартай юм болоо да. 69 дугаартай мордсон сайхан хүрэн мөр бол одоо ингээд өнгөн дээр гараад ирсэн. Энэ Дорнод аймгийн Жойбалсан сумын яаж Балдангийн Ганболдын хурдан хүрэн мөр байна. Зөвлөлийнхаа гуйны онкоргой дээр давхар саран дамгатай, саран дэвсгэртэй хас тамгатай 69 дугаартай мордсон Дорнод аймгийн Жойбалсан сумын яаж Балдангийн Ганболдын хурдан хүрэн мөр. За, Хөвсгөл аймгийн Даян нэмдийн халиун гэдэг мөр чинь түргэн байх чинь вэ. За, төрийн наадмын одоо сайхан гарч ирээд хөтөлсөн өнөө жил Молор эрдэнийн наадамд одоо айрагдсан. За, арын мөрдүүдэд одоо сууж харуулнаа. За, сайхан дотогшлоод одоо арын мөрдүүдийг одоо харуулъя. За, арын хэдэн мөрний өнгөн дээр улаан хувцастай хүүхэдтэй Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдарт яаж Тогоомаашрын болдын хавчиг 6 настай хурдан алдан мөр гараад ирсэн байна даа үзэгчид. Ардын хувьсгалын 90 жилийн үед шүтлэн шарга хүрээг аман хүзүүнд хурдлуулж ирсэн Тогоомаашрын болдын хурдан хавчиг хонгор мөр өнгөрсөн жил Дамбын ишгээгийн наадамд хайрагдж байсан жавхлан шаргын хурд уралдаанд түрүүлсэн Аюулгүй будан гэдэг мөр гараад ирсэн байна. Дундуу аймгийн Сайн зан сумын аймгийн алдарт яаж Айдиагийн Мөнхбаярын хурдан халиу мөр гараад ирсэн Сүхбаатар аймгийн Түвшин ширээ сумын Монгол улсын алдарт үе Жамблын шануугийн унаган адуу. За, Ширнэн бандын ачаагийн хурдан алдан мөр тэр уршил. Улаан хувцастай хүүхэдтэй өнгөний гурван мөрний арын бөө мөрдний хамгийн наад талд нь яваад байгаа улаан хувцастай хүүхэдтэй дээр талд мөр Өвөрхангай аймгийн Тарагт сумын аймгийн алдарт бай. За, жоохон дотогшлоо. Жоохон дотогшлоо тарахгүй бол одоо мөрдийн номер харагдахгүй байна. За, тэр гурав руу шургаж байгаа мөрийг манай зураглаач одоо харуулж байна. За, энэ бол одоо Ховд аймгийн Мөнхгайрахан сумын хугуул Ховд нутгийн хөгжлийн төлөө сангийн тэргүүн Ширнэн мэндийн ачаагийн хурдан халзан морь Өвөрхангай аймгийн Тарагт сумын аймгийн алдарт яаж Далантайн алтан гэрэл, лам алтан гэрэл гэдэг хүн уйсан хийн дээр яваад байгаа хул мөрийг одоо сайхан харуулах байх. За, тэр хул мөр бол одоо Аюурын Амар батын хурдан хул мөр юм байгаа юм. За, Тоо машин болдын хурдан хонгор халзан мөр 3 дээр явж байгаа хөл заарлаа. За, 5 руу сайхан будан мөр нэг ороод ирсэн өршилж харагдаж байна. За, Дорнод аймгийн Чойбалсан сумын үе аж Балдангийн Ганболдын хурдан хүрэн мөр хөтөлсөн хэвээр. За, аман хүзүүний хээр мөрний номер харагдах нь уу? За, 3 дээр бол одоо Хөвсгөл аймгийн Даян нэмдийн халиу мөр. За, дөрвийн мөрийг харуулнаа. Өнгөрсөн жил төрийн хоёр наадамд аман хүзүүдсэн Төв аймгийн Сэргэлэн сумын уугуул Монгол улсын дод манлай авьяач Намдаржаагийн Ононгийн хүү Монгол улсын манлай авьяач Батбилэгийн хурдан зээрд мөр дөрөв рүү орж ирлээ. За, Ононгийн Батбилэг, Ононгийн Батбол тэгээд ах дүү хоёр түрүүн одоо төрийн их хоёр наадамд бол одоо адарганы уралдаанд хоёр адарга. Амуу хүзүү 3-аар одоо оруулчихсан байгаа. За, амуу хүзүүн дээр одоо жижигхэн улаан хувцастай хүүхэд сайхан хар ногоон мөр одоо урьдчилаад байгаа. За, тэр бол одоо арайхан танигдахгүй хүүхдийн амар харагдах байна. За, ононгийн бэлгийн зээрдмөр та гурав нь урьдчилах нэ. За, арын хэдэн мөрний наад талаар бол одоо Ширнэн мэндийн ачаагийн хурдан халзан мөр гараад ирсэн, Аюурын ямар бутын хурдан хул мөр бас яваад байгаа. Шар хувцастай хүүхэдтэй сайхан саарл мөр нэг одоо гараад ирсэн байна. За, энэ нөгөө Өмнөговь аймгийн засаг дарга Бадамгарвын Бадраагийн төвгөр саарл гэдэг мөр биш байгаа. За, жаахан ойртох боломж байна. За, ойртох юм бол одоо харуулъя. За, өнгөн дээр юм бол одоо Дорнод аймгийн Чойбалсан сумын Балдангийн Гамболдын хурдан ногоон мөр гараад ирсэн. За, аман хүзүүн дээр Төв аймгийн Сэрэлэн сумын хугуул Монгол улсын тулмалаа авьяач Монгол улсын гавьяат малчин Дамдэржээгийн ононгийн өвөө Монгол улсын манлай авьяач Батбилэгийн хурдан зээрдмөр. За, өнгөрсөн жил төрийн хоёрын наадамд морин соёолон аман хүзүүнд сурталсан. За, энэ бол одоо үнэхээр хурдан морь оо. Төв аймгийн Баян сумын гурван овоотын сунгайд бол одоо тун хурдан байсан. За, Даян нэмдийн халиу мөрний зөв талаар Ховд аймгийн Мөнххайрхан сумын уугуул Ширнэн мэндийн ачаагийн хурдан халзан мөр уршиллаа. За, энэ одоо Өвөрангай 80 жил соёолон мөр айрагдаж байсан санагдаж байна. Өвөрангай аймгийн Тарагт сумын аймгийн алдарт уяаш 70 алтан гэрэл гэдэг хүн одоо уяас ойлгог нь тааруулж байгаа. За, лам алтан гэдэг гэрэл ихээр одоо андахгүй сайн мэднэ. За, хойш сууя. За, энэ өнгөний дөрвөн мөр бол одоо ингээд танигддаг мөртүүд ингээ гараа ирсэн. Дорнод аймгийн Чойбалсан сумын Балдан Гамболдын хурдан хүрэн мөр 10 настай Батсайханы аригчаа гэдэг хүн унсан. Их насны мөртийг газар дээр айцаа тэтэл. За, ам хүзүүн дээр бол одоо Монгол улсын манлай уяаш Ононгийн Батбилэгийн хурдан зээрд мөр. За, дөрөв дээр Хөвсгөл аймгийн уяаж Даян нэмдийн хурдан халиу мөр. Төв аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт уяа сан дэндүү эрлэн уйж урдуулж байгаа. Ажиагийн хурдан халзан мөр дөрөв дээр. За, жаахан дотогшлоод одоо урьдчилнаа. Сум хүрэн мөр одоо тэр цаа талаар урьдчилсан. За, манай жолооч жоохон дотогшоо оръё. За, энэ төрийн наадмыг бол одоо Монгол эх орны өнцөг болон бүр зуугаа мянган мянган одоо наадамчин болон цэнхэр дээрээ үзэн суугаа телевизүүдийн холбоо одоо хамтран дамжуулж байгаа төрийн наадмыг тод сайхан харуулнаа. Бүгдээрээ тод харуулна. Сум хүрэн мөр тав руу орж ирлээ. За, Орхон аймгийн Баян өндөр сумын Монгол улсын авьяас дасгалжуулагч Доржин Мисгалангийн суман хүрэн гэдэг мөр тав руу орж ирсэн бол Тангаа Мандайгийн уян энэ нөгөө хар мөр 6 дээр явж штэ. Энэ Сүхбаатар аймгийн Даргин суманд өнгөрсөн жил түрүүлээд, за, Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум ёс түлээсийн одоо 90 жилийн үед бас одоо түрүүлсэн ийм одоо хурдан мөр. Сүхбаатар аймгийн Даргин сумын Наранбат гэж одоо жаахан хүү байдаг. Эзэн нь за цагаан хувцастай хүүхэдтэй сайхан тээжнээтэй хонгор мөрийн хүүгийн төмбөрийн нөгөө хонгор газар ороод ирсэн байна. Морь болгоцсон гэлээ тэр өмнө гуйн цогцсыг хүүгийн төмбөрийн хонгор хязаалан нам бол одоо долоод урдалсан. Соёолондоо, за, соёолондоо энэ чи яачлөө. За, энэ жил ямар ч байсан дүнний гаруйн хурд уралдаанд айрагдаад ирлээ хэсгийн шалтгаанаар хасагдсан. За, ямар ч ороод ирсэн. Дундговь аймгийн Хулс сумын Бадам гаруйн мөнгөтийн хурдан хонгор халзан мөр тэр цаагуур ороод ирсэн байна. Тангаа манлагийн хурдан ногоон мөрний цаа талаар одоо тэр саарл мөрний цаа талаар ороод ирлээ. За, түүний ар тал дээр Бэлэгдэмрэл манлагийн Эрлиз хүрэн мөр гараад ирсэн байна. За, үйлдвэр тогтоо комиссийнхан бол одоо энэ Эрлиз Монгол мөрдийг бол одоо сайхан ялгасан. За, ганц нэг Эрлиз одоо бас харагдах нь харагдаж байна. За, өнгөний мөр бол одоо Дорнод аймгийн Чойбалсан сумын яаж Балдангийн болдын хурдан хүрэн мөр гараад ирсэн. Монгол улсын малдаа яаж Ононгийн Батбилэгийн хурдан дээр мөр. За, жаахан ойртох боломж байна жолооч. Жаахан ойртъё. За, Даян нэмдийн халиу мөр 3 дээр, суман хүрэн 4 дээр, Ажааг халзан мөр 5 дээр, Хүүгийн дүн баярын хонгор мөр 6 дээр. За, 7 дээр бол одоо Бадам гаруйн мөнгөтийн хурдан хонгор халзан мөр орж ирсэн Дундговийн хулдаас. За, энэ хэдэн мөртөө энэ арын нэг 20 20 хэдэн мөр энэ мөртөөс одоо ингээ сайхан уужруулаад урагшаагаа ингээд харуулаа явчих. За, жолоо жоохон сэргэн одоо зөөлхөн явъя. За, 65 дугаартай сайхан ягаан хамгаалтын малгайтай хүүхэдтэй сайхан хул мөр энэ хамгийн наад талаар нь гараад ирсэн одоо урьдчилж байгаа. Энэ бол одоо Самбуугийн Баттөржийн хурдан хул мөр. Төв аймгийн 100 сумын Уяа Самбуугийн Баттөржийн хурдан хул мөр гараад ирсэн одоо урьдчилж байгаа. Цаа талаар нь нөгөө аман хүзүүн дээр хөтөлж уралдаад ирсэн улаан хувцастай хүүхэдтэй сайхан хар ногоон мөр одоо хөл жаахан саарсан. За, жаахан л ойртох хэрэгтэй байна даа. За, өнгөний хэдэн мөрөн дээр хүүгийн дүмбэрийн хонгор мөр одоо араас нь залгаж байгаа харагдаж байна. Дундговийн хулдын аймгийн алдарт яаж Бадам гаруйн мөнгөтийн хурдан хонгор халзан мөр одоо Дундговь аймгийн Эрдэнэлээ сумын Тэдвийн Батцойчийн унаган адуу. За, үзүүрийн хэдэн мөртэйгөө тэгвэл нэг зэрэгтэй нэг сайхан харуулчих. За, төрийн наадмыг одоо ямар шуухан одоо мөрд одоо өнгөлж уралдаж байна вэ гэдгийг одоо зэрэгцэж бүгдээрээ сайхан харуулъя. Дорнод аймгийн Чойбалсан сумын яаж Балдангийн Гамболдын хурдан хүрэн мөр бол одоо хөтөлсөн хэвээрээ. За, суман хүрэн гэдэг мөр суултгаа урьдчилж байна даа. За, энэ бол одоо 2010 онд Орхон аймагт зохион байгуулагдсан төвийн бүсийн шиг наадамд морин соёолон түрүүлээ тэр жилээ Орхоныхоо наадамд түрүүлжээ давхар түрүүлж байлаа. Улсын их хоёрын наадамд дөрөв дэх жилээ оролцож байна. Эхний жил одоо ирж уралдаа 3 уралдсан, хойдон жилэн 7 уралдсан, өнгөрсөн жил аман үзүүлсэн. Аюурын Амралтын хол мөрний буруу талд нь зэрэгтэж ороод аман хүзүүнд баригдсан да. Та талд нь бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын толбонд яаж Дамдаржаагийн ононгийн Монгол улсын мандаа яаж Ононгийн Баттөлгийн хурдан зээрдмөр яваад байгаа. Энэ зээрдмөрний эзэн нь одоо шүдлэн үрээ улсын наадамд аман үзүүлээд хязаалан үрээ түрүүлж алтан ооны наадамд одоо хол түрүүлж ирсэн Цэрэнбатын инквери хамар цагаан гэж одоо хурдан азраг арангаан түрүүнд одоо азраг түрүүлэгсэн Ганзоргийн Тэмүүлэнгийн адуун сүрэгт бий. За. 4-5-2 мөрийг харъя. Хүүгийн Дүмбаярын хордон хонгор морь. За зөв талаар нь Хэнтий аймгийн Баянхадарга сум, Хөвчийн Жонон вангийн хөшөөний Унган адуу Хөвсгөл аймаг Хойморсайхан нутгийн Даян нэмдийн хордон халиу морь урагшиллаа. Монгол улсын тод мандаа уяаж 5 7 транс компани захирал Зацэгвин Новогдоржийн уяан дээрээс мордсон Даян нэмдийн халиун гэдэг морь урагшилж байгаа харагдаж байна. 4 дээр. За 5 дээр бол Өмнөговь аймгийн Цогцсын сумын аймгийн алдарт уяач Хүүгийн Дүмбаярын онгор морь. За Хүүгийн Дүмбаяр гэдэг уяачийг одоо Сүхбаатар аймгийн Дарган сумын Шарвын эрхчээ сүрэнгийн унаган Богод халтар соёолонгоо Монгол түмний төрт ёсны баяр тэнгэл үндэсний хоёр наадамд түрүү магнит хурдлуулж байсныг Монголын морь сонсогчид одоо сайн мэднэ. За аршилнаа. За нөгөө Лүнгийн эрхэм дүрийн буурал гэдэг морь 6 руу орж ирж харагдаж байна. Төв аймгийн Лүн сумын уяач эрхэм дүрийн буурал гэдэг морь яг энэ даван дээр одоо жирмийн цагаан хөтөл дээр болсон Молор Эрдэнийн наадамд бол одоо айргийн тавд хурдаж байсан ийм морь. За бүр сууя. Одоо арын мөрдүүдээ сайхан харуулъя. За үзүүрийн бол ингээд 5 морь 6 морь гараа явж байгаа юм. За 7 дээр сайхан саарл морь ороод ирсэн. 8 дээр ахиад одоо ийгийн үений сайхан цоогор морь нэг ороод ирсэн урагшилж байгаа харагдаж байна. Ахиад суунаа аршаага ахиад сууя. За энэ нөгөө Самбуугийн Баттөржийн хурдан хул морь одоо явж байгаа. Та талд нь Тангаа мандайгийн үений хээр халзан морь. За Буднамын буян нэмхийн хурдан хээр халзан морь орж ирлээ. Дугараа мандайгийн хавчиг хүрэн морь орж ирсэн. Аюурын амар мотын хул морь цаа талаар нь урагшилж байгаа харагдаж байна. Дотор талаараа битгий морь оруулаарай. За энэ хэдэн хийн дээр яваад байгаа хэдэн морины хамгийн ард талд нөгөө Сүхбаатарын хурдан хүрэн морь явна. Сүхбаатарын эрдэнэ чулууны хүрэн морь гэдэг байхаа. Галсан тавхайн эрдэнэ чулууны хүрэн гэдэг морь зүүн бүсийн шиг наадамд 3 жил дараалан харагдсан тэр хүрэн морь одоо ороод ирсэн байна. Хар цагаан цээжнээтэй сайхан хар морь нэг ороод ирсэн байна. За Ийгийн уян дээрээс мордсон сайхан бор морь бас ахиад ороод ирсэн бол Туушингийн Зоригтын хул морь орж ирлээ. Энэ цээжнээтэй сайхан хар морины ард дээр бол одоо Говь-Алтай аймгийн Шарга сумын хугуул Туушин компани захирал Намсрайжийн Зоригтын хурдан хул морь ороод ирсэн. Сүхбаатар аймгийн Халзан сумын Нямаагийн унган адуу. За арьсаад манай зураглаач аршаагаа дахиад нэг жоохон харуулъя. За тэр одоо сайхан борлог морь яваад байгаа. Тэр бол одоо Алтан булгийн Батхүүгийн уян дээрээс мордсон Баяр хотын борлог гэдэг морь байна. Дунд 70 жил айрагдаж байсан, шүтлэн айрагдаж байсан тэр борлог морь одоо гараад ирсэн урагшилж байгаа харагдаж байна. За тэр цаа талаар Төв аймгийн Баянжаргалан сумын Ордгоо компани захирал Батчирын сарангуугийн хурдан хээр морь Төв аймгийн 90 жилийн үед айрагдаж байсан тэр хурдан хээр морь одоо гараад ирсэн урагшилж байгаа харагдаж байна. За ер нь одоо хурдан юм аа. За дахиад араас хурд элтэй шарга морь орж ирж байна. Тэр өнгөрсөн жил Завхан аймгийн баяр наадамд түрүүлсэн Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын Эрдэнэчрийн болдын хурдан шарга морь орж ирлээ. Монгол улсын алдарт уяаж Батчирын Энхболдын одоо төрсөн ах Батчирын болдын хурдан шарга морь одоо хурд элтэй орж ирсэн. Шинэ самбуугийн шарга гэдэг морь бас одоо мордсон байх учиртай. За одоо урагшилнаа. Эрдэнэ чулуу мандайгийн хүрэн морь энэ хийн дээр явж байна. Бадаргардын хонгор халзан морь ард дээр нь явж байгаа харагдаж байна. За манай зураглаач одоо ийшээ харуулнаа. Энэ ногоон хувцастай хүүхэдтэй хонгор морь жаахан арчлуулад. За жаахан арчлуулаа. Хийн дээр яваад тод шар хувцастай хүүхэдтэй хүрэн морийг нэг бариад гангаа. За борлог мөрний ард дээр яваад байгаа шүү. Энэ хэдэн бөө мөрний ард дээр яваад байгаа сайхан хүрэн морь Монгол улсын мандаа байж өнгөрсөн жил төрийн наадамд айргийн дөрөвт хурдалсан Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт бие Сосрын мөнхтийн хурдан хүрэн морь орж ирлээ. Сүхбаатар аймгийн даргын сумын Шарын мөнхтийн унаган адуу наадлаар нь за энэ хэдэн бөө мөрний наадалд одоо Самбуугийн Баттөржийн хурдан хул морь яваад байгаа. Галсан тавхан эрдэнэ чулууны хурдан хүрэн морь Монгол улсын тод мандаа байж Хадваасангийн Бат Эрдэнэ хавчиг зээрд гэдэг морь одоо хачин хурдан урьдчиландаа бэлэг дэмбэрэл мандаагийн эрлийн сүр мөрний ард дээр гарч ирсэн. За энэ зээрд морь соёолон морь улсын их баяр наадамд айрагдсан, Гэнзийн уралдаанд айрагдсан, хязгаарлан үрээ 12 дурдалсан Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын Гинэн худгаар нутагтай Гардын арвин заяагийн унаган адуу. За хамгийн цаад талаар нь шар хувцастай хүүхэдтэй сайхан хүрэн морь гараа явцсан. За өнгөнийхөө за наад үзүүрийн хэдэн мөрөн дээр очъё. За энэ хэдэн мөрний өнгөн дээр нөгөө хар морь гараад иржээ. Алаг уулын хар морь буюу цогтын Тэнгэрийн цогцойхны хурдан хар ногоон морь одоо гараад ирсэн урагшилж харагдаж байна. За ард дээр нь бол одоо сайхан шарга морь гараад ирсэн Максын шарга морь. За энэ шарга морь одоо түрүүнд ягаад зарлагдсангүй өнгөрсөн бай. За Максын шарга морь одоо гараад ирсэн аюурын амар хотын хурдан хул морь наад талд нь яваад байгаа. Цаа талд нь Даян нэмдийн халиу морь. За тэдний үений олтой гэмээр. За Давагдорж захирлын өсгий цагаан зээрд морь нь байна. Завханы 90 жил ам хөлүүдээд за Гэнсийн уралдаанд баруун бүстэй мөн одоо айрагдсан Монгол улсын тод мандаа бай Завхан аймгийн Яруу сумын уугуул Цэцэгвийн Давагдоржийн хурдан өсгий цагаан хүрэн морь гараад ирсэн бол за энэ наадлаар Дорнод аймгийн Дашбалбар сумын Бадаргүрийн бямцагтын унаган адуу ард олондоо Алаг уулын хэрэмэн алдарлсан Төв аймгийн Баян сумын уугуул аймгийн алдартай Тэнгэрийн цогцойхны хурдан хар морь Дүнжин гаруйн урд уралдаанд түрүүлсэн Арангаа 90 жил түрүүлсэн Хотхойдын даншид өнгөрсөн жил 6 сурталсан улсын наадамд хор гаргаж хурдалсан. За хамгийн цаад талаар нь шар хувцастай. Өө энэ чинь нөгөө Дундговийн хүрэн морь ороод ирлээ штэ. Үзэгчдээ энэ хэдэн мөрний хамгийн цаад талын. За Дундговийн холдын аймгийн алдарт бие Доржинцэнгийн Бат-Уягийн дөлгөө хүрэн гэдэг морь орж ирлээ. За говийн бүсийн аргагүй даалуу их насны морь бол одоо энэ мөн. За энэ бол одоо Дундговь аймгийн Дэрэн замын 30 эмчийн унаган адуу. За наад талд нь өнгөрсөн жилийн төрийн наадмын дөрөв аюурын амар хотын хурдан хул морь яваад байгаа. За урьдчилнаа. Одоо урьдчилж харуулъя. За түүний ард тал дээр нөгөө тангаа мандаа өсгий байгаа хар морины хөл заарлаа. За жаахан заарлаа. Аюурын амар хотын хул морь, Дундговийн холдын Доржинцэнгийн Бат-Уягийн дөлгөө хүрэн морь, Максийн шарга морь. За, энэ хэдэн номертой байна. За, сайхан цоогормор гараад ирсэн. Энэ бол одоо Хүй Мандалгалуяны аймгийн алдарт үе Түмэнлэгрийн их хоёрын уян дээрс мордсон сайхан цоогормор гараад ирсэн. За, өнгөн дээр нь бол одоо шар хувцастай хүүхэдтэй саарламар энэ Атрагийн уянаас 140 хэд юмтэй 142 3 юм л да. Саарламар гараад ирсэн байна. 140 дугаартай Бадамгарвын Бадрагийн төвгөр саарл гэдэг мөр байна. Өмнө аймгийн засаг дарга Бадамгарвын Бадрагийн төвгөр саарл Ажнай галын уяаж. За, хамгийн цаад талаар нь нөгөө лөнгийн эрхэм буурламар. Энэ буурламар ингээл нэг салхи аваад сийрэгдэн явчихаараа бас л явцдаг мөр байлаа дээ. Шудардаг мөр байлаа дээ. Сүүл нь их үеэнээс хөндий байгаас энэ буурал мөр бас одоо өршөж оролдоно даа. Лөнгийн эрхэм дүрийн буурал мөр. За, Бодномын буян хурдан хайр мөр Ховд аймгийн мөс замын Монгол улсын алдарт уяач Бодномын буян хээр алсан мөр Хэнтий аймгийн мөрөн замын Жаргал сайхны унган дуу. За, энэ хээр алсан мөр улсын наадамд арай л хайргаж чаддаг юм да 10 яраар л ороод байдаг мөр. Бүсийн наадамд бол одоо Арангаан даншигт айрагдсан. За, өнгөрсөн жил Намын гэгээний даншигт айрагдсан. За, ер нь одоо хурдан мөртөө Молор эрдэнийн наадамд мөн одоо Базаргардын хонгор халдсан мөртөө холбож ирээд аман хөдөлгөсөн Даян нэмдийн халиу мөр сайхан сумтай мөрөө энэ Хэнтий аймгийн Баян адрах сумын унган адуу. За, жоохон зөөлхөн явнаа. За, үзүүрийн дөрвөн мөр эгнээд авчээ. Суман хүрэн гэдэг мөр наад алдна. Орхон аймгийн Баян өндөр сумын Доржин Мэзгалангийн суман хүрмэр. За, 69 дугаартай мордсон Дорнод аймгийн Чойбалсан сумын уяач Балдангийн Гамболдын хурдан хүрэн мөр одоо хөтөлсөн хэвээр яваад байгаа. Аман хүзүүн дээр Өмнө аймгийн Согтсын сумын аймгийн алдарт уяач Хүүгийн Түмэнбаярын хонгор мөр одоо гараад ирсэн. За, энэ хонгор мөр даагандаа өмнө говийн 80 жил түрүүлээд говь шанхад ахиж түрүүлээд за шүдлэн үрээ за шүдлэн үрээ яалаа. Улсын наадамд хязаалан үрээ долоод авсан. За, соёолон өнгөрсөн жил одоо өнөө жилийн дүнжин гаруйн хорд уралдаанд мөн одоо айрагдсан боловч эдсэн шалтгаанаар хасагдсан санагдаж байна. За, энэ хэдэн мөр хөдөллөө. Цагаан хөтлийн жирмийн цагаан хөтлийн одоо баруун урд тонхорхоор ороход энэ дөрвөн мөр одоо ингээд таралдан Ононгийн Батталгийн хурдан зээс мөр. За, одоо ер нь төрийн наадмын их насны мөрдийн уралдаан одоо ингээд газрын талд ороход үзүүрийн дөрвөн мөр арынхаа мөрдөөс одоо их хол салсан. Тэгээд ингээд таралчиж байна гэхэд одоо ээдээ хурдан байна да. За, хүүгийн нүмерийн хурдан онгор мөр өнгөн дээр гараад ирлээ. Монгол улсын мандаа яаж олон түмний дааган хэмээн хүндлэгдсэн Цэрэн нэждийн цэндэ юуш мандаа бол одоо уяа содгийг тааруулж байгаа. Алдарт Тэнүүн говийн тэргүүн хонгор үрээг л одоо дааг багт нь хоёр цогцсон адуудаа. Энэ бол одоо хурдан үрээ. За, зүгээр эрэлий зүүхэн мөрдөө зүгээр төрийн наадмын үйлдвэр тогтоох комиссийнхан бол одоо хэрхэн ажилласан нь бас одоо энэ дээрээс харагдаж байгаа. За, тэрнийг бол одоо ингээд тайлбар дундаа олон юм яриад байх уу. За, аман хүзүүн дээр бол одоо Дорнод аймгийн Чойбалсан сумын байж Гамболдын хурдан Балдангийн Гамболдын хурдан ногоон мөр яваад байгаа. За, 3 дээр бол одоо Доржин Мэсгалангийн сум хүрмөр. За, 4 дээр Ононгийн Баттөлгийн хурдан зээрдмөр. За, аршаагаан суугаад одоо за нөрүүхэн сайхан сууч. Арын мөрд одоо их хол салсан. За, энэ хэдэн мөрийг одоо ингээд нөрүүхэн сайхан арчээ. За, дөрвөн мөрний өнгөн дээр бол одоо Өмнө аймаг өмнийн Жаргал говьоос Ажинан Бат Эрдэнэ улс алсан гэдэг азарга бол одоо Монгол төрийн их баяр наадамд завсаргүй 3 жил одоо түрүүлж байлаа. За, өмнө говьоос одоо өөдсийн мөнгө тайвны хулан хээр гэдэг соёолон мөр одоо айрагдаж байлаа. За, хойшоо татнаа хойд талынхаа мөрдүүдийг харуулъя. За, хүүгийн Түмэн баяр гэдэг одоо богд алтар соёолонгоо 2012 онд улсын их баяр наадамд түрүүлгээд давхар уягаар Төв аймгийн одоо энэ хүйтлээ одогтолсон төвийн бүсийн дэшийн наадамд ахиад түрүүлгэж байлаа. За, аман хүзүүн дээр Гамболдын хөрөмөр, суман хөрөн, за Ононгийн бэлгээгийн зээрдмөр. За, арын мөрдүүд нэг иймэрхүү холсолсон Буднымын буйны хурдан хээр алсан мөр 5 дээр явж байгаа юм байна үзэгчид ээ. Ховд аймгийн бүс сумын Монгол улсын алдарт уяач Буднымын буйны дөрөв дугаартай хээр алсан мөр Монгол улсын мандаа байж Дашцэрэнгийн Одгэрэл уяж хурдлуулж байгаа. За, Дундговийн холдын дөлгөө өрн гэдэг мөр 6 руу шургажээ. Завханы яруугийн Монгол улсын тодмолдоо байж Дашцэгвин давгдэрчийн өсгий цагаан мөр 7 дээр, Максын шарга мөр 8 дээр Монгол улсын тодмолдоо уяач Агуан сандангийн Батцөхийн уяж хурлуулж байгаа Ажнай шарга Ажнай галын уяач Бадам арвын Бадрагийн төвгөр саарл гэдэг мөр одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын очир багшийн унаган адуу өнгөрсөн жил их хурдан байсан да. Тархины одоо улсын наадмын соёлонгууд бас л одоо хөтөлж уралдаад байсан Бадам арвын Бадрагийн тувгар саарл гэдэг мөр Бадам арвын Бадраа одоо өчигдөр хязаалан үрээ айрагдуулсан. Төрийн наадамд хязаалан үрээ айрагдуулсан их мөр ахиа гараад ирсэн. За, Монгол улсын тод манлай байж Дацэгвин догдөрчийн өсгий цагаан зээрдэг мөр чинь Даквил дандаа шилгээж яваад л урьдчилхандаа Максын шарга мөртэй холбоотой шарга мөр одоо тэр Төв аймгийн Баян сумын гурван аваасын сунгаанд бол ер нь онцгой хурдан байсан да. За, зүгээр цагаан хөтөл тонгойход бол энэ хоёр мөр одоо үзүүрийнхээ таван мөрөн дээр очих юм байна, ямар ч очих юм байна. За, сууна. Хойшоогоо одоо нэг 10 20 хүртэл харуулад хэдүүлээ. За, давагдэрчийн хурдан зээрдмөр Максын шарга мөр хоёр гараа явцсан. За, Бадамгарын Бадрагийн төвгөр саарл Дундговь аймгийн Хулт сумын аймгийн алдарт Доржинцэнгийн Батуйгийн дөлгөө өрн гэдэг мөр өнгөрсөн жил хавчиг 6 настай мөр одоо говийн бүсийн шиг наадам түрүүлсэн. Өнөө жил одоо хутагтын урд уралдаанд айрагдсан газрын хол морины холоо ярьсан даан зүрхшээхгүй дээ. Пүрэвбаатарын загалмар орж ирж байна. Хөгжлийн Пүрэвбаатарын загалмар та талд нь өнгөрсөн жил улсад тавлсан мөнх сайхны хурдан бормор. За, Туанжуйн ган төмрийн хавчиг урмар гэдэг ороод ирлээ. 290 дугаартай мордсон Туанжуйн ган төмрийн хавчиг урмар мөн юм шиг байна да. За, 886 дугаартай буурламар түрүүнд одоо тархинд яваад ирсэн буурамар 886 дугаартай юм байна. За, Энгэргийн цогц сайхны хурдан хар мөр ороод ирсэн. За, тэр 886 дугаартай сайхан буурал мөр бол одоо түрүүнээс хойш тархинд яваад байсан. За, тэр буурал мөрийг одоо хэний ямар хурдан бүлэг болох талаар одоо үзэгч та бүхэндээ дуулгая. За, энэ бол одоо Шинэ Самбуугийн Батсамбуугийн хурдан шарга мөр гэж одоо бүртгэл дээр бүртгэгдсэн байх юм та. 886. За, өнгөрсөн жил төрийн наадамд айргийн тавд оролцсон Аран аймгийн Эрдэнэ сумын Гончигживийн Мөнхсайханы хурдан хүрэн мөр дээр Даян нэмдийн халь мөрний цаа талаар нь яваад байгаа 886 дугаартай сайхан буурал мөр одоо яваад байгаа даа. За, энэ одоо Хадбаатарын Мөнхбаатар Хөвсгөл аймгийн Шинэ сумын Монгол улсын арслан Хадбаатарын Мөнхбаатарын хурдан буурал мөр байна. Ононгийн бэлгээгийн зээрд мөр дээр татуулсан байх юм да. Цагаан хөтөл тонгойж ирээд аман хүзүүн дээр явсан мөр татаад бүр шажиллаа. За, энэ одоо Туанживын ганд мөрийн мөртэй яасан адилхан мөр вэ? Номерыг харъя да, жаахан сууж аваад. За, төвгөр саарл одоо хойшиллоо. За, өнгөрсөн жил одоо төрийн наадамд айрагдсан Хөгчний Бүрэн Баатарын хурдан загалмар урагшаагаар авсан 202. За, 202 дугаартай бор мөр гараад ирсэн. За, одоо өршилчээ. За, төвгөр саарл гэдэг мөр одоо энд яваад байгаа. За, 202 дугаартай Тэндийн инх тайвны бор мөр байна. Хурдан хонгор халзан мөр Гэнси уралдаанд одоо түрүү магнаад хурдлуулж байсан. Баянхонгор аймгийн уяа Тэндийн инх тайвны хурдан бор мөр одоо гараад иржээ. Тэндийн инх тайвны бор мөр. За, зөөлхөн нөрүүхэн явнаа зөрж өнгөрөхгүй. За, өнгөрсөн жилийн Монгол төрийн их баяр наадамд аман хүзүүнд айргийн гуравт уралдсан Аран аймгийн Төвшрүүлэг сумын хугуул Түлш эрчим хүчний дэд сайд Өлзий хотын Бүрбаатын хурдан бор мөр орж ирлээ. Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Унаган адуу, Эрдэнэгийн Унаган адуу цаад талаар нь одоо Дундговь хотын Дөлгөөн өрн гэдэг мөр яваад байгаа Доржин Цангийн Бат туягийн. За, Бүрбаатын загалмар одоо загал хязаалан бол одоо түрүүлсэн бор мөр араас нэг шудраал үзүүрийн таван мөрөн дээр ороод ирлээ. За, өнгөн дээр нөгөө 69 дугаартай мордсон Дорнод аймгийн Чойбалсан сумын Ганболдын Балдангийн Ганболдын хүрэн мөр хөтөлсөн хэвээр хурдан мөр юм а. Яасан хурдан мөр вэ? За, аман хүзүүн дээр Доржин Баясгалангийн хурдан хүрэн мөр. За, Хөгчнийн Бүрбаатын түлш эрчим хүчний дэд сайд Бүрбаатын хурдан загалмар аман хүзүүрөө шургалаа. Монгол улсын толмон яаж Ононгийн уяаныхан аргагүй одоо төрийн наадамд одтой сайхан наадаж байна. Хязаалангийн уралдаанд Бүрбаатын загал хязаалан түрүүлсэн. За, түрүүнд одоо азарганы уралдаанд хоёр азарга айрагдчихад байгаа. За, загалмар арханаас гарч ирээд одоо аман хүзүүн дээр гараад ирсэн. 3 дээр бол одоо Оргон аймгийн Баян өндөр сумын Доржин Баясгалангийн сум өрмөр. За, 4 дээр Ховд аймгийн Мөс сумын Монгол улсын алдарт яаж Бодномын буян нэмхийн хээр алзамар. За, айргийн тав дээр Завхан аймгийн Яруу сумын уугуул Монгол улсын тод манлай яаж Цэцэгбин новог өсгий цагаан зээрдмэр. За, 7 дээр бол одоо Өмнө аймгийн Цогцсын сумын Хүүгийн Дүмбэрийн хурдан шаргамар. За, 8 дээр Говь-Алтай аймгийн Баян уул сумын Монгол улсын тод манлай яаж Давагдоржин Баатарын хурдан шаргамар. Шаргамрын эцэг нь бол одоо 2003 онд Арангай 80 жил шүтлэн дөрвүүлээд 2005 оны өндөргийн азарган соёолон айрагдж байлаа. За, Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт яаж Доржинцангийн Бат-Туягийн дөлгөө өрн гэдэг мөр цаадлаар нь шургаад урагшаалаа. Газар холдоол морины тоо олон болоод за наадмын дов өндөрсөөд ирэхээр л энэ хүрэн мөр явна да. За, энэ сайхан хурдан хөлгүүдээс олонний хэл амаасгаа тусах болтугай. За, үзүүрийн хоёр мөрчин бүр одоо салаа явчлаа. За, тэр Дорнод аймгийн Чойбалсан сумын яаж Балдангийн Ганболдын хурдан хүрэн мөр Монгол улсын тод манлай яаж Сумъяа сүрэнгийн ган уяг уясан юм байна. Бандгайган уяг уясан хурдан бор мөрөн бол төрийн наадам завсаргүй 4 жил айрагдуулсан Бандгайган уягийн уяж хурлуулж байгаа Дорнод аймгийн Чойбалсан сумын Балдангийн ган уягийн Ганболдын хурдан хүрэн мөр хөтөлсөн хэвээр яваад гол Онон тод манлайгийн уяж хурлуулж байгаа Аран аймгийн Төвшрүүлэг сумын хугуул төлж эрчим хүчний дэд сайд Өлзий хотын бүр Баатарын хурдан загалмар аман хүзүүн дээр гараад ирсэн. За, арын мөрдүүдийг харъя суман хүрэн. За, өнгөрсөн жил одоо за Ховдын мөсдийн Бодномын буян нэхий хээр алзамар 3 руу шургалаа гэдэгчтэй. Хэнтий аймгийн мөрөн сумын Жаргал сайхан гэдэг хүний унган адуу энэ хээр алзамар бүсийн наадамд хоёр харагдаж байгаа одоо хурдан адуу да Монгол улсын манлай байж Дашцэрангийн Одгэрэл уяа сулгыг тааруулдаг. За, хойшоо сууя. За, Дундговь аймгийн Хулд сумын аймгийн алдарт Доржинцангийн Бат-Туягийн хүрэн гэдэг мөр одоо 5 дээр ороод ирсэн. Сум хүрэнгийн хөл одоо саарж барагдсан да сум хүрэн за саар голоогүй. Наад талаар одоо Завхан аймгийн Яруу сумын угуул Монгол улсын тод манлай яаж Дашцэгийн новог хүрэн өсгий цагаан хүрэн мөр. За, Говь-Алтай аймгийн Баян уул сумын Монгол улсын тод манлай яаж Дагвадоржин Баатарын хурдан шаргамөр одоо за 2 3 4 6 7 дээр яваад байгаа юм байна. За, 8 дээр бол одоо Баянхонгор аймгийн уяаж Тэндийн инх тайвны хурдан бормор. За, 9 дээр Өмнө аймгийн Цогцсын сумын аймгийн алдарт яаж Хүүгийн дүн баярын хонгормор. За, 10 дээр өнгөрсөн жилийн төрийн наадмын айргийн 5 дурдалсан Аран аймгийн Эрдэнэ сумын Гончигживийн мөнх сайхны хурдан хүрмөр. За, хойшоо ахиад сууя. Хойд талын мөрдүүдийг ахиад сайхан харуулъя. За, үзүүрийн 10 мөр бол одоо ингээд салаа явчихж байгаа юм. За, өнгөн дээр юм бол одоо нөгөө Ганболдын хүрэн мөр Дорнодын. За, Пүрэвбаатарын загалмар аман хүзүүн дээр 3 дээр Буднамын буян нэмхий хээр алзамар суман хүрэн 4 дээр Дагвадоржийн эсхий цагаан дээр мөр 5 дээр Максын шаргамар 6 дээр Дундговийн холдын хүрэн мөр 7 дээр Инх тайвны бормор 8 дээр. За, арын мөрдүүдийг харъя. Максын хээрмөр орж ирлээ. Тэрэн жигмэдийн хээрмөр орж ирсэн. Ар дээр нь энэ үзэгчдээ Дундговь аймгийн Сайхан уулын аймгийн алдартай Адия базрын Батболдын хурдан хүрэн мөр орж ирлээ. За, энэ. Ар дээр нь яваад байгаа Монгол Улсын Арслан Хөвсгөл аймгийн Шинэ сумын Мөнхбаатар Арслангийн хурдан будан морь одоо ороод ирсэн. Ахиа сууна. Ерөөлтийн халзан морь энэ орж ирж байна. Сууя. Дундууны сайхан овоогоос Түжигийн нэртэй морь орж ирсэн. 12 3 магтаагаар орж ирсэн. Мөнхбаатар Арслангийн буурал морины ар дээр Ерөөлтийн халзан морь орж ирлээ. Үзэгчид ээ. Толгой нь мөн юм да. Мөн бахаа да. Түүний ард тал дээр Монгол Улсын манлай авьяас Дамдэржээгийн Эрдэнэ чулууны хөгжүүлэлт Сосрын мөнгөтний хурдан хүрэн морь ороод ирсэн байна. 10 онд улсын наадам дөрвөлсөн Балтандөржийн хонгор морь ороод ирсэн байна. Аа яа, аргагүй л нөгөө төрийн түмэн нөхөд ороод ирсэн байна да. За, өнгөрсөн жилийн төрийн их хоёрын наадмын түрүү магнаад урдалсан Аюурын амар хотын хурдан хол морь хамгийн цаад талд нь одоо өрсөлдөж байгаа харагдаж байна. За, арын мөрдүүд одоо яаж байна? За, энэ хэдэн мөртэйгоо явъя. Арын мөрд арай л хол байгаа харагдаж байна. За, ингээд энэ одоо арын дөрвөн мөрний хөнгөн дээр Говь-Алтай аймгийн Сүхийн Балдандоржийн хурдан хонгор морь 10 онд улсад түрүүлсэн. За, ер нь тэгээд улсын наадамд дандаа 10 дотор давхидаг, 10-ын ярхнаар давхидаг ийм морь 64 дугаартай зээрд морь байна. 64 дугаартай сайхан зээрд морь одоо энэ хамгийн наад талаар нь ороод ирсэн. За, ерөөлтийн алзан мөртэй бол толгой бол тун адилхан юм аа. 64 дугаартай мордсон Баярмагнан Жинбатын хурдан толин зээрд гэдэг морь байна. Төв аймгийн Баярмагнан Жинбатын хурдан толин зээрд гэдэг морь. Өө, энэ үзэгчид ээ 9 оны улсын наадамд хайрагдаж байсан толин зээрд гэдэг морь нь шүү дээ. За, түүний цаад талд нь бол одоо за 25 дугаартай юм болоо да. Сайхан хүрэн морь одоо ороод ирсэн. За, Эрдэнэ чулуу манлайгийн Сосрын мөнгөтийн хурдан зээрд морь тэр цаад талд нь яваад байгаа. Дундгуйн сайхан овоогийн Ажээ Баттултын хурдан зээрд морь бол одоо мөн урагшлаад байгаа. За, Хэнгэргийн цогцайхны хурдан цогцайхны халзан морь одоо энэ аман хүзүүн дээр нь яваад байгаа юм байна. Энэ хэдэн морины соёолондоо одоо улсын хоёр наадамд айргийн дөрөв дурлаа. Төв аймгийн 90 жилийн төвийн бүсийн шиг наадамд түрүүлсэн Хэнгэргийн хурдан халзан морь нь ороод ирсэн байна. За, энэ бол одоо Сүхбаатар аймгийн Түмэн зүг сумын Монгол улсын манлай авьяас Саяр төмөр өчрөө овооны халзан гэдэг газрынхын төлөө байгаа. За, энэ хэдэн мөртөө нэг жаахан зэрэгцээ явъя. Үзүүрийн хэдэн мөрөн дээр ч бас ойртож байна да. Жаахан ойртноо. За, Сүхийн Балдан хонгор морь урагшлах нэ. За, жаахан ойртмоор л байна. За, Баярмагнан Жинбатын толин зээрд гэдэг мөр бол одоо 2009 оны улсын наадамд хайрагдаж байсан. За, Хэнгэргийн цогцайхны хурдан халзан морины хөл жаахан саарсан бол энэ хэдэн мөрний өнгөн дээр одоо 2010 оны Монгол төрийн их хоёрын наадмын түрүү магнай. Говь Алтай аймгийн 70 жилийн мөн одоо түрүү магнаад оролцсон Сүхийн Балдан онгор мөр яваад байгаа. Цаад талаар нэг сайхан бүхтрэгтэйхэн хээр морь урагшлаа даа гэдэг штэ. За, тэгээ дундууны одоо сайхан овоогоос Баттултын зээрд гэдэг мөр урагшлаад байгаа. Монгол улсын манлай Дамдаржаагийн Эрдэнэ чулууны хөгжүүлж байгаа Сосрын мөнгөтийн хурдан хүрэн морь бас одоо яваад байгаа. Хадагтай сайхан хээр морь бас одоо ороод ирсэн байна. За, арын мөрдөө саар голоогүй байна. За, Туваанжавын ган мөрийн хавчиг уурлмөр мөн одоо орж ирж байна. За, урьдчилъя. Одоо үзүүрийн мөрдүүдийг харуулъя. Өнгөний мөрд одоо байр хэрхэн солигдож байна. Ямар шуухан уралдаан гарч байна. Хөл одоо хэрхэн байгаа бүгдээрээ харуулъя. За, жирмийн цагаан хөтөл нэлээ хордоод хонгойсон галзуу арын худгийн хойд арлуу орж ирлээ. За, тэр арын хэдэн мөрний өнгөн дээр яваад байгаа тэр хээр морь нэг харсан давхилтай морь байна да. За, суман хүрэн хөл нэлээ саарад арваадар ороод ирсэн байна. Хүүгийн дүмбэрийн хонгор морь суман хүрэн мөрний өнгөн дээр явна. За, хамгийн цаад талаар Дундговь аймгийн Хол сумын аймгийн алдарт Доржинцэнгийн Баттуйгийн хүрэн гэдэг морь яваад байгаа. Дундговь аймгийн Дэрэн сумын 30 эмчийн унаган адуу. За, говийн бүс нутаг гэдэг аргагүй даалуу адуу юм аа. За, өнгөрсөн жилийн төрийн наадмын айргийн дав мөнгө сайхны өрөн морь. За, тэндийн анги тавны хурдан бормор. За, ингээд Монгол төрийн их хоёр наадам ардын хувьсгалын 94 жилийн үндэсний их хоёр наадмын хурдан их насны мөрдийн уралдааныг Ховд аймгийн бүс сумын Монгол улсын алдарт туяач Болдномын буян нэмхийн ярилцсан мөр өнгөлөө гараад иржээ. За, үзүүр дээр нь бол одоо хоёр мөр их холлолцсон байгаа юм байна. Пүрэвбаатарын бормор нөгөө Дорнодын хүрэн морь хоёр одоо их холлолцсон. Гурав дээр бол одоо ингээд Болдномын буян нэмхийн хурдан хээр алзан морь гараад ирсэн байна. Өнгөний хоёр морь ч дорнд гүйцэгдэхээр холлолцсон баг чинь. За, дөрөв дээр одоо Тэрэнжин хурдан хээр морь нь ороод ирсэн. Тав дээр Монгол улсын тод манлай байж Дацэгвин ногдорч өсгий цагаан зээрд морь. За, долоо дээр одоо Монгол улсын тод манлай байж Дагвалжин Баатын шарга морь. 8 дээр Дондын уулын Доржинцэнгийн Баттуйгийн хүрэн морь. За, урьдчилан одоо урьшаа авчих. 9 дээр бол одоо Арангай мөнгө сайхны хүрэн морь. 10 дээр Тэндийн анги тайвны бормор. За, тэгээд араас нь бол одоо олон ширүүн хөлтэй морь залгаж байгаа. Хүүгийн дүн баярын хурдан хонгор морь яваад байгаа. Монгол улсын манлай байж Дамдаржаагийн эрдэнэ зүүнээ сосрын мөнгөтийн хурдан хүрэн морь одоо урагшлаад байгаа. Суман хүрэн бол одоо хөл нэлээ саарлаа. За, урьдчилъя. Үзүүрийн хоёр мөрөн дээр харуулъя. За, ингээд Болдномын буяны ээр алзан морь 3 дээр яваад байгаа. Монгол улсын манлай байж Дашдэрэнгийн од гэрэл уяж уралдуулдаг. Говь-Алтай Баян уулын Дагвалдоржийн цэрэг нийгмийн хурдан хээр морь 5 дээр, 4 дээр, за тод мандаа байж Тасрангийн Дагвалдоржийн өсгий цагаан дээр морь 5 дээр, 6 дээр бол одоо Максийн Ганбаатарын хурдан шарга морь 7 дээр Дондогын уулын Доржинцэнгийн Баттуйгийн хүрэн морь яваад байгаа. За, өнгөний хоёр морь Аран аймгийн төвшрүүлэг сумын хугуул түлш эрчим хүчний дэд сайд Өлзий утгийн Пүрэвбаатарын хурдан бормор төрийн наадам түрүүлэх нэ. Олон түмний хэл ам хацгаа тусаг арай ярих болоогүй. Эндээс бол арай нэг одоо нэг үндсэндээ нэг 5 6 км шухуу явна. За, нөгөө Бандаагаан хуйгийн хуйж хурлуулж байгаа Дорнодын нөгөө хүрэн морь чинь хөл их саарлаа да. Бор морь одоо өрслөө да. За, энэ хүрэн морийг одоо жаахан харуулъя. Мөн сайхан морь юм а. Төрийн наадмыг ингэж их нүүрэл тархилж оролдоно гэхээр за аргагүй л одоо хурдан одоо юм да. Хөл нь нэлээхэн саарчлаа. За, энэ хүрэн мөр бол одоо Дорнод аймгийн Чойбалсан сумын Балдангийн Гамболдын хурдан хүрэн мөр. За, өнгөний мөрний хүлээгч харуулъя. За, энэ түлш эрчим хүчний дэд сайдаар одоо Түндвийн Энхтайван гэдэг хүн одоо ажиллаж байхдаа Гоё хэлүүн гэдэг мөрийг 2005 онд улсын их барийн наадамд морин соёолон ам хүзүүдүүлээд 56 настай морь одоо түрүүлгээд соёолон ам хүзүүдүүлээд, за Бүрбаатын загал морь өнгөн дээр гараад ирсэн. За, бүр шогшиж үзэж байгаа харагдаж байгаа юм. За, энэ чинь ер нь юу бол одоо энэ да. За, шогшоод эргээд одоо юу яаж байна? Ингэж сайхан өнгөн дээр гарч ирсэн морь саарах бол болоогүй. За, харуулъя. Түлш эрчим хүчний дэд сайдуудад одоо ийм нэг загалмай бүгээн зүсмийн адуунууд ч бас ээлтэй байх юм аа. За, хязаалан үрээ бол одоо түрүүлчихсэн байгаа. За, загалмай морь бол одоо ингээ өнгөн дээр гарч ирсэн нэг одоо шогшмор болж ирээд эргээд одоо урьдчилсан. За, энэ бол одоо ингээ болоогүй. Хоёр чиг сайхан чанга гаршаагаа хатгачихсан, алсыг харчихсан. Хүүхэд нь одоо сайхан уужруулж байгаа шиг байна. За, ард дээр нь бол одоо Төв аймгийн Баянзогт сумын уугуул Монгол Улсын тодмонлоо Сумын гавьяаг урьж зогсож байгаа. Дорнод аймгийн Чойбалсан сумын яаж Балдангийн Гамболдын хурдан хүрэн гэдэг морь гараад ирсэн. За, хүрэн морь бол одоо ам хүзүүдээр за арын 3 мөр, арын 4 мөр нүүрлээ. Болдномын буян нэмхийн хурдан хээр алдан морь Хэнтий аймгийн мөрөн сумын Жаргал сайхны унган адуу. За, Монгол Улсын тод манлай баяач Макс Группийн ерөнхийлөгч Доржийн Цэрэндийн мэдийн хурдан хээр морь. За, шарга морь нь мөн одоо саалалд нь яваад байгаа. Монгол улсын за зэрэгт нэ айн хэдэн мөрнөөс одоо түрүүлж болохгүй. Тод манлай баяач Дагвдоржийн Зацэгэн Дагвдоржийн хурдан Өсгий цагаан зээд морь бол одоо 5 дээр яваад байгаа. За, нөгөө бандаан уйдаг нөгөө Гамболдын хүрэн морь одоо хөл нэлээд саараад үлдчихлээ. За, үзүүрийн одоо дөрвөн морь нь одоо өнгөнийхөө бор морин дайрч очихондоо үзэгчтэй. За, төрийн наадмын үзүүрийн таван морины хоорондын галтаахан уралдаан гаргана. Монголын телевизүүдийн холбоо бол одоо энэ их хоёр наадмыг одоо ингэж одоо Монгол орон даяар 15 телевиз зэрэг шууд дамжуулан хүргэж байгаа. За, Болдномын буян нэмхийн хээр алдан морь одоо аман хүзүүр одоо лавхан жургаад ирсэн бол Аран аймгийн төвшрүүлэг сумын хугуул түлш эрчим хүчний дэд сайд Өлзий өтгийн Бүрбаатарын хурдан загалмөр Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын Эрдэнэгийн унган дуу. За, 3 дээр бол одоо Завхан аймгийн Яруу сум Завхан одоо хутга туйлгаадуудын өлгийн нутгаас одоо өчигдөр шүдлэнгийн уралдаанд Завхан аймгийн Цагаан чулуут сумын уяач Балдоржийн Баярдоржийн хурдан хүрэн үрээ айргийн 5 дөрөвт уралдсан бол Завхан аймгийн Яруу сумын Монгол Улсын тодмонлоо байж Тацэгэн ногдоржийн өсгий цагаан зээрдмөр одоо төрийн наадмын тархины таван морины 3 дээр гараад ирсэн. За, өнгөн дээр Болдномын буян нэмхийн хээр алдан морь гарч ирлээ. Бүрбаатын загалмар ам үдүүн дээр Догдоржийн зээрдмөр 3 дээр Монгол Улсын тодмонлоо байж ах トゥ хоёр тод манлайгийн хоёр хээр морь шарга морь 2 4 5 дээр. Энэ хоёр морь одоо ингээд нэг одоо айрагдахаар ингээд холбож айрагдчаад байдаг хачин морь доо. За, Арангаан бол одоо Тамирын даншигт соёолон морь хоёулаа хязаалан үрээ хоёулаа айрагдсан. Соёолон морь одоо дүндийн гарвын хурдад шарган 6-аа хээр нь 8-д уралдсан. Давхар ягаар өмнө говьд болсон бүсийн уралдаанд шарган наман хөгжүүлээд хээр нь хүн одоо айрагдсан. Давхар ягаар одоо зүйлийн даншигт хоёулаа айрагдсан. За, ер нь одоо том жижиг олон уралдаан түрүүлж ярьж өнгөрсөн жил шарган Баянхонгорын даншигт түрүүлээд хээр нь бол одоо ахиад дөрөвт уралдсан. За, таван морь эгнэлээ. Өнгөн дээр Ховд аймгийн Мөс сумын Монгол улсын алдарт яаж Болдномын буян нэмхийн хээр алдан морь одоо урьдчилаад байгаа. За, арын мөртийг нэг харуулвал яах вэ? Нэг суугаад харуулвал 6 7-гийн мөрийг харуулчмаар байна да, тийм ээ. Газар болоог байгаа. Арай болоог байгаа. Болдномын буян нэмхийн хурдан хээр алдан морь өнгөн дээр Хөгчний бүр Баатарын хурдан загалмар ам хүзүүн дээр Дагвдор Захирлын хурдан зээрдмөр 3 дээр Дагвдоржийн Ганбаатарын шарган морь 4 дээр Дагвдоржийн зэрэн жигмэдийн хээр морь нь 5 дээр гэсэн 5 морь одоо тасраа явцсан. Төрийн наадмын үзүүрийн 5 морь тасраа явцсан байгаа. За, 6 7-гийн мөртийг одоо бүгдээрээ харъя. За, сайхан хээр морь орж ирлээ. За, энэ хэдэн мөртөө жаахан ингээд зэрэгцээ яв. Балдан доржийн хонгор морь 7. За, 8 руу тод улаан шар хувцастай хүүхэдтэй саарл морь орж ирж байгаа харагдаж байна. Өнгөрсөн жил Дорнодод түрүүлсэн саарл морь биш байгаа үзэгчдээ. 9 дээр одоо Дундговийн уулын аймгийн алдарт Доржинцангийн Баттуйгийн хүрэн морь. За, энэ наадлаар өнгөрсөн жил төрийн наадамд айргийн дөрөвт урлаа Дундговийн бүсэд ам хүзүүдсэн Монгол улсын маллаа байж Дамдаржаагийн Эрдэнэ чулууны үүдэг сосрын мөнхтийн хүрэн морь орж ирсэн. За, түүний ар талаас мөр нэрнгийн инх сайхны хурдан шарган морь орж ирлээ. Улсын наадамд нэг удаа 6 дурласан. Ар дээр нь яваад байгаа хадагтай хээр морь үзэгчдээ. Өнгөрсөн жил Дундговийн бүсэд одоо айрагдсан Туваан сайдын хээр морь байна штэ. Хөдөө аж ахуйн яамны дэд сайд Цэвэгдэржин Тувааны хурдан хээр морь байна. Дорнод аймгийн Матад сумын Монхорой гэдэг хүний одоо унган адуу байх учиртай. За, арын хэдэн мөрний хөнгөн дээр Агаа сайхан зээрд морь гараад ирсэн. Энгэргийн зогс сайхны зээрд алдан морь улсын наадамд тавд уралдсан мөнх сайхны хүрэн морь түүний ард тал дээр одоо урьдчилж байгаа. За, одоо наад хэдэн мөртэйгоо жоохон зэрэгцээ явъя. Туваан сайдын хурдан хээр мөрний хөл одоо жаахан саарсан. За, цаад талд нь шар хувцастай хүүхэдтэй Доржинцангийн Баттуйгийн хүрэн морь сүүлэн салтаандаа ороод акселнараа жаахан саарчжээ. Энэ хүрэн морь шасал одоо зүтгэж байдаг мөр доо. За, урьдчилнаа. Одоо бол үзүүрийн мөртийг хол алдаж болохгүй шүү. За, хүрэн морь сосрын мөнгөтэй хүрэн морь их уртад зургаалсан, завхны 90 жил зургаалсан, Гэнсийн уралдаанд бүсдээ ам үзүүдсэн. За, 10 онд их улсын наадамд бол 10 уралдаж байсан морь шүү дээ. Өнгөрсөн жил дөрөвт уралдсан, Дундговьд одоо ам үзүүдсэн. Балдан доржийн одоо хонгор морь цаадсны яваад байгаа Сүхийн Балдан доржийн хонгор морь Дорнод аймгийн Мандах сумын Дорж хуйгийн ашигтын унган адуу. За, мөр нүрэнгийн инх сайхны хурдан шарган морь урьдчилнаа. Сүхбаатар аймгийн. Одоо Баян-Дэлгэр сумын Ган-Хуягийн унаган адуу Дорногобийн Дэлгэрэх хөгшилтэй гэдэг байгаа. Энэ хээр мөрний номер хэд вэ? Энэ мөн чиг уралдаад ямар сайхан матастай мөр вэ? За, сайхан саарл мөр гараад ирсэн. Энэ ноднин Дорнодод төрүүлсэн саарл мөр мөндөө Энхсогтын саарл гэдэг мөр. За, Дорнод аймгийн аяль сум билээ. Дорнодод төрүүлсэн саарл мөр гараад ирлээ. Гарцаа байхгүй мөндөө үзэгчид ээ. Энийг арслан дуухан шинжтэй. Сайхан мөрөө Дорнод аймгийн Хүлэнбүйр сумын Энхцогт Төвдөнгийн Энхцогт. За, яг мөн байна. Төвдөнгийн Энхцогтын хээр гэдэг мөр гараад ирсэн. Ард дээр нь тэр ая хээр мөр яасан сайхан мөр вэ? Одоо хүүхдийн номер харагдахгүй. Мөр нэрнгийн сайхны шарга мөр гараад. За, үзүүрийн таван мөр харуулъя. За, энэ саарл мөр үзүүрийн таван мөрөн дээр очиндоо үзэгчид ээ цагаан хөтлийн дэнжийн төгсгöd энэ саарл мөр үзүүрийн таван мөрөн дээр очих юм байна. За, одоо бол хүүхэд явуулж ивэл явуулж л байдаг газар байна. За, төрийн хоёр наадмын ордон их насны мөрдийн уралдаан. Үнэхээр нэг шимтэйхэн сайхан болж байна үзэгчид ээ. Өнгөрсөн жил Хэнтий ангийн гал шар сум за хурдны өлгийн нутгаас одоо их насны мөрдний түрүү мангинаа тодорсон. За, өнөө жилийн одоо Монгол төрийн хоёр наадмын хурдан их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Аранхай аймгийн Төвшрүүлэг сумын уугуул түлш эрчим хүчний дэд зайд Өлзийн өтгийн бүрэн баатын хурдан загалмөр одоо хэвээр яваад байгаа юм байна. Хязгаарлан түрүүлсэн их мөр ахиа түрүүлэх гэж юм биш үү? За, цаа талаар нь за Дашцэцэгийн ногдоржийн өсгий цагаан зэрдмөр Пүрэвбаатарын загалмай мөрний зөв буруу талаар нь дулаан хамаг үзүүн дээр гараад ирсэн бол цаа талаар нь Монгол улсын тод манлай байш. Дагвадэржийн зэрэн нийгэмдийн хурдан хээр мөр хушуу хөлгөөсөө яваа. Буднын буйны хээр алсан мөр дөрөв дээр. За, Дагвадэржийн Ганбаатарын хурдан шарга мөр нь тав дээр яваад байгаа. За, одоо харин хөнгөн дээр Монгол улсын тод манлай байш. Дашцэцэгийн ногдоржийн хурдан хүрэн мөр гарч ирлээ. Дашцэцэгийн ногдорж гэдэг үеэс 2004 онд байхаа согоо хээр гэдэг мөрөө улсын хэр наадамд айрагдуулсан тэр цагаас хойш төв цэнгэлдэхэд одоо хараахан ороогүй байхаа. Унагалдай зэрд гэдэг үрээхэн бол одоо хязгаарлан насанд нь айрагдуулсан. За, сүүлдэх нь за ингээд төрийн наадамд их насны мөр түрүүлэхийг байх газар. Манлай төрийн наадамд хоёр их насны мөр одоо холбоотой оруулахыг байх газар уул одоо явсан байна. За, дотор талын энэ машины араас юм. Жаахан ойртуулъя. Ойртуулж харуулъя. За, түлш эрчим хүчний дэд зайд Өлзийн өтгийн бүрэн Баатарын загалмөр одоо 3 дээр яваад байгаа. Максийн ах дүү хоёр тод манлайгийн шарга мөр хээр мөр 4 5 дээр яваад байгаа. За, 6-гийн саарл мөрийг одоо харуул даа анхаа. За, тэр саарл мөр ирнэ. Мөр нэрнгийн их сайхны шарга мөр шигшиж магадгүй л одоо явжлаа. Ээтэм мөн шимтэй ихэн уралдаан болох нэ. За, аргагүй нөгөө Монгол түмний одоо хамрын самшаа шиг гэж байгаа. Үзүүрийн хоёр мөр харуулъя одоо. За, үзүүрийн хоёр мөр харуулъя. За, Төвдөнгийн инх сайхны их цогтын урдан саарл мөр Дорнод аймгийн Хүлэнбүйр сум өнгөрсөн жил Дорнод зохион байгуулсан зүүн бүсийн даншиг наадамд бол түрүү магнаад уралдсан мөр нэрнгийн инх сайхны шарга гэдэг мөр улсын наадамд нэг удаа 6 уралдсан да. Ширвийн төмөр үеиг гэдэг бай Төв аймгийн Баян цагаан сумаас уядаг. За, үзүүрийн хоёр мөрийг зэрэгсэж харуулъя. Үзүүрийн хоёр мөрийг харуулъя. Инх сайхны шарга мөр аа очиж амжих юм болов уу юм болов. За, энэ шарга мөр одоо хурдан аргагүй одоо уяа чинь хийгүүлдэ. Ширвийн төмөр үеиг гэдэг байж мөн сайн уян да. Энэ шарга мөр одоо дүнжин гаруйн хурд уралдаанд айрагдсан санагдаж байна. Нүүрэнтэй наншигт одоо айрагдсан. Эрдэнэтийн наншигт мөн одоо айрагдсан. Таван нүхний нэгийг бөглөхөд байх газаргаараа явжлаа. Говь-Алтай баян уулын Дагвадоржийн хурдан хээр мөр одоо 5 дээр, Хөгшний Пүрэвбаатарын загалмөр 4 дээр, Максийн шаргамөр шарваад 3 дээр. За, өнгөний хоёр мөрөн дээр одоо зэрэгцэж харуулъя. Өнгөний хоёр мөрийг харуулъя. За, Будны буян нэмхийн хээр алсан мөр хөтөлсөн хэвээр яваад байгаа. За, ард дээр нь одоо Монгол улсын тод манлай Завхан аймгийн Ерөө сумын Дашцэцэгийн ногдоржийн өсгий цагаан зэрдмөр өнгөрсөн жил соёлн нэр төрээ одоо яг энэ дээр одоо ингээд тавруу давхан гарч ирээ 6 дурталсан. Өнөө жил их мөр харагдуулна. Таван толгой дөрвөн компани захирал Дашцэцэгийн ногдоржийн хурдан зэрдмөр одоо ингээд завхны 90 жилд айрагдсан, Гэнсийн уралдаанд айрагдсан. Энэ хурдан мөрөө 20 дугаар зууны манлай хөдөлгч хөдөлмөрийн баатар Дандан нэмийн даваагүй уяа салгыг энд харуулдаг. Аргагүй хурдан мөр ховдын мөстөөс их мөр түрүүлгэнэ. Будны буян нэмхийн хээр алсан мөр одоо хөтлөө ороод ирсэн. За, манай зураглаач одоо тоссон камераас одоо харж байгаа хаа. Будны буян нэмхийн хээр алсан мөр одоо өнгөлөө гараад ирсэн. За, ингээд төрийн наадмын их насны мөрдийн уралдааныг одоо манай Оюунбаатар тайлбарлагч Барайны тоссон камераас одоо үргэлжлүүлэн та бүхэндээ хүргэнэ. Ардын хувьсгалын 94 жилийн үндэсний хоёр наадамд Хэнтий аймгийн уяа Жаргалсайханы унаган адуу Монгол улсын мандаа уяач Од гэрэлийн уясан Ховд аймгийн Мөсцмийн уяач Монгол улсын мандаа уяач Ану сервис компани захирал Буднэмийн буян нэмхийн хээр алсан мөр хөтөлсөөр орж ирсэн бол Монгол улсын тод мандаа уяач Даваа хүү мандаан унаган 2009 онд 88 жилийн ойгоор улсад соёлон аман хүзүүцэн өсгий цагаан зайртмар зөв талаар нь орж ирлээ. Завхан аймгийн Ерөө сумын хариад Монгол улсын тод мандаа Дашцүгийн Дагвадоржийн өсгий цагаан зайртмар Од гэрэл мандаа Даваа хүү мандаа хоёр ойрхон уралдаж байна да. За, Хэнтий аймгийн Баян-Оос сумын Хэнтий аймгийн. Мөрөн сумын уяач Жаргалсайханы унаган адуу Ховд аймгийн Мөсцөмийн харьяат улсын алдарт уяач Буднемийн буян нэвхээн хээр базамар өнгөрсөн жил Говийн бүсийн дашиг 5 төрийн наадам түрүү Завхан аймгийн Яруу сумын уяач Дасцүгийн Дагвадоржийн унаган зээрдмөр 2009 онд улсын наадамд 8 давхиж байсан зээрдмөр. За айргийн 3 дээр Хувалтай аймгийн Баян сумын харьяат Монгол улсын дод мандаа Дагвадоржин Ганбаатарын шаргамар 2003 онд арангаа 80 жил шүтлэн түрүүлж байсан шарга азарганых нь төл. За 4 дээр төрс ах Цэрэн жигэмдийнх нь ээрмөр, 5 дээр Өлзийн удгийн Бүрбаатарын загалмар, 6 дээр Дорнод аймгийн Хөлөнбуйр сумын байж Төвдөнгийн Энх цогтын саарламар тавалж Бүрбаатарын загалмар зургааллаа. За Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын уяач Бярутын Баян цагаан нар нутагтай Цэдэн ишийн Эрдэнэ гэдэг хүний одоо унаган адуу Балтан доржийн онгор гэдэг мөр 7. Дорноговь аймгийн уяач Манд Чулуугийн хашуутын унаган адуу Мандалтай группийн ерөнхийлөгч Сүхийн Балтан доржийн түмэн их хүрмэр хонгормор 7 уралдлаа. За энэ хонгор морь одоо гарсан цагаас эхэл 400 хэдэн номертой сайхан өнгөнд одоо уралдаж байгаад за 10 номертой дэлгэцэнд харагдаж байгаа Балтан доржийн хонгор мор ингээд орж ирлээ. За энэ Балтан доржийн хонгор мор бол одоо төрийн их баяр наадамд 10 оноос хойш одоо завсаргүй 10-ын дотор хурдалж байна да. За түүний ард дээр харъя бүгдээрээ. За энэ сайхан 806 номертой сайхан халтар мор. За энд бүр шогсцсон явж байгаа харагдаж байна. 806 номертой сайхан халтар мор одоо шогсчлоо. За энэ бол одоо ер нь нэлээн дээгүүр сайхан уралдаж байгаад одоо аршаа суулаа. Эндийн мөнх хотын хүрэн морь. За ард тал дээр нь Төв аймгийн Баян цагаан сумын мөрөн нэрэнгийн инх хотын шарга мор байна. За 806 номертой сайхан халтар мор өнгөний хэдэн морин дээр явсаар байгаад одоо 10-аа дараа орлоо. За энэ бол Архангай аймгийн Хотон сумын Гантулгын Эрдэнэ хоёрын хээр мор байна үзэгчид ээ. За өнгөрсөн жилийн төрийн их баяр наадамд айрагдсан Архангай Эрдэнэ тулганы Гончигжавын мөнх сайхны хээр мор 958 номертой молдсон Балдангийн даваа нэмийн хар мор одоо энд орж ирж байгаа харагдаж байна. Хувьсан өөрчлөгдөж, хөгжин дэвжих бүхий л үед бид хамгийн сайн сайхан бүхнийг гэр бүлдээ хүсдэг. Бид аз жаргалыг өөрсдийн гараар бүтээж, өдөр тутмын амьдралаасаа хүрээлэн буй орчин, юмсын мөн чанар, жинхэнэ үнэ цэнийг ялган таньж сурдаг. Байгальд хор тутай ялгаруулдаггүй. Эх дэлхийд ээлтэй агаарын бохирдлыг 99% багасгах боломжтой эко хэрэглээ. Горгаз эрүүл агаар эх дэлхийн инээмсэглэл. Үндэсний их баяр наадмын албан ёсны түнш байгууллагууд. Монгол наадам бидний бахархал. Үндэсний их баяр наадмын албан ёсны түнш Unitel Group. Өрт ёсоо дээдлэн түмэн олноороо сайхан наадаарай. Оюун толгой. Дэлхийд ганцхан Монгол наадам бидний омогшил. Наацын сүлжээ ресторан. Coca-Cola. Монгол түмний наадам бидний бахархал. Тоскана амьдралын сонголт хэв маяг аятухын төгс мэдрэмж. Зуныг 2 м. Гоё шүүс 1000 төгрөг. Монгол түмэн сайхан наадаарай. Unitel Group. Оригинал бүтээгдэхүүн хэрэглэцгээе. Lancome, Giorgio Armani, Estee Lauder Clinique брендийн ваучертай худалдаа эхэллээ. Улаанбаатар их дэлгүүрийн нэгдүгээр давхарт. Улаанбаатар их дэлгүүрээс ярьж байна. Улаанбаатар их дэлгүүрээс ярьж байна. Наадмын худалдаа найрсаг ханшаар энх тайвны өргөн чөлөө 57 эхэллээ. Дэгжин сайхан хувцаслаарай. Ойн хэсгээ түрхээрэй. Үнэртэн сүрчгээ цацаарай. Бурзай тал найрсаг наадаарай. Монголын минь эдийн засаг бурзай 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 найрсаг Улаанбаатар их дэлгүүр. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч Монголын үүрэн холбооны Skytel Group. Сүүн цацлаар нарыг угтсаар сүр жавхланд дэлхийд гайхагдсан Монгол наадам эхэллээ. Эдэр чийрэг мөчүүд нь урам их уралдуулж, цэц мэргэн харваачид нь онч мэргэн байж, эргэмэг шанд сэтгүүлгүүд нь хурд хүчээн гайхуулж, миний Монголын ард түмэн минь дэнч хотойтол сайхан наадаарай. Миний Монголын сүү, сүү хувьцаат компани. Оригинал бүтээгдэхүүн хэрэглэцгээе. Dolce and Gabbana, Hugo Boss, Lacoste, Escada зэрэг брэнд хямдралтай бэлэгтэй.